Монголын төрийн ард түмний нийтийн өмчийг нэг өглөө үзэгнийхээ үзүүрээр зураад л хувийн хөвшил шилжүүлж яадаг. Банк санхүүгийн олон байгууллагууд хамруулаад хувьдаа авчлаа. Төрн төрөөр хувийнхнаараа байвал уг нэг сайнс. Энэ нөхцөл байдал маань өмч хөвцлөл буруу болсны нэг тод илрэл. Энээс хойш үг хэлэх хэрэгчлөө, жагсан нэгдэх хэрэгчлөө гэж олон хэрэгчлөөний дор энэ олон ловрын юм олон жил явчлаа л. Хоронцгой их орноосоо хулгайлдаггүй. Энэний цаана тэр бүлэглэлч нь яваад байсан. Эрдэнэт үйлдвэрийг эв найртайгаар хуваан захирч буй бүлэглэл 2017 оны 4-р сарын 10-нд нийслэлийн анхан шатны шүүхэд Монголын төрийг хариуцагчаар татан нэхэмжлэл гаргаж хэдэн хоногийн дотор засгийн газрын захиргааны актыг түзгэлзүүлэх шийдвэр гаргажээ. Чинь тэгэхээр одоо юу гэж ойлгох вэ? Энэ ч одоо ингээд төрн толгоо гэж ойлгох юм. Ерөнхийлөгч нь тустай байдаг тэрхэн гаргалсан шийдвэрийг шүүхт нь прокурор дамжуулаад нөгөөдг нь зогсоод байх юм уу? Шүүхэд их хурлын шийдвэрийг засгийн газрын шийдвэрийг хянах хэрэг байдгүй. Их сургуульд төгссөн охин аваачаал дээр их хурлын шийдвэрийг засгийн газрын шийдвэрийг зогсоож шít. Энэний цааталд нөгөө бүлэглэлч байж байгаа. Сая бол энэ Эрдэнэт асуудлаар их хурлын шийдвэр гаргадаг чинь бол энэ сүүлийн 25 жилд Монголын төрд гараагүй шударга шийдвэр. Дуувар нь бол Монголын төвхөнд байгаагүй л өөр. Дуувар. Харахад төртэй юм шиг. Тэр нь байхгүй болчихдог. Тэнд нэг эзэн дал цуучсан. Монголын 3 сая ард түмэн өмнөөс бүх баялагын залгиад хэвтчихэд нэг өрөөнд. Монголын эмгэн л энэ л байхгүй. Энэ л байхгүй. Захиргааны хэргийн тэнхимийн шүүгч нь гэхэд 2009-оос 2011 онд Худалдаа хөгжлийн банкны хуулийн газрын захирал байсан. 2013-аас 2014 он гэнэт улсын дээд шүүхийн шүүгч болж томорсон Мишгийн Батсуур ажээ. Гэмтэрэг инхүү шүүхийн шатанд гацсан нь ганц Эрдэнэтийн хэрэг биш ягаад хуулийн нэр, төрийн эрх мэдэл ашиглан хийгдсэн хулгай, хууль шүүхийн төвшөнд шийдэгдэлгүй замхарсан бас нэгэн хэрэг бийг олон нийт мэднэ. Батулга ганц үхнэр албан тушаалан урвуулан ашиглаж мөнгө угааж улсад онц ноцтой хохирол учруулсан хэрэгт сэжигтнээ татагдсан ч мөн л хар нүхэнд харагдах мөргүй уусах мэт замхарч хариуцлага хүлээх нь байтугай хаан суухаар зүтгэх Монголын улс төр. Яагаад Монголд хулгай үүрлэж, яагаад хулгайчид ингэтлэн гаарна вэ? За ямар ч байсан элбүүд орж нэг ярьслах байдаг. Баттулгыг амин найзаа гэж хэлсэн байт юм да.